Эрт цагт нэгэн ноёнид ядуу хүү зарцлагддаг байж. Гэтэл мань хүү баяны ганц охинтой үерхэж наадаж байгаад түүнд хайр сэтгэлтэй болчихож. Үүнийг ноён мэдчихэд цэцэг цэврүү шиг ганц охиноо очиж энэ муу гуйлгачин тайсуулах гэж юу хэмээн цамнаж байсаар төдөлгүй охиноо нэгэн баян эрд өгөөд явуулчихжээ. Ядуу хүү хайрт бүсгүйгээ мөрөөдөн ганцарч өдрийн бодол шөнийн зүүд болж байсаар түүнийг оргуулж явахаар хойноос нь хөдөлсөн байна. Тэр явах замдаа гасланд ертөнцийн түмэн зовлон эргэцүүлэн бодох зуурaan харамгчиг жаахан бор морь минь айх уу. Атар тарган байна шүү дээ өрмөндөө айх уу. Амар чиг бяцхан хонгор чи минь айх уу. Ариун зангараа байгаа болов. Ай хөөрхий гэж уянгалуулан дуулсаар баяны дэрдэл хурим найр эд өрнөж байсан байна. Хайрт бүсгүй их л уйлсан шинжтэй баяны хажууд сууж байжээ. Төдөлгүй баян эр хултай айраг бариад мөнөөчиг зовлонгүй ёс шүү айх уу. Мөнгөнд байдаг юм шүү ай хөөрхий. Тэнцвэргүй амраг хоёр чинь айх уу. Тэгсээр байгаад тасдаг юм шүү дээ айх үү гэж дуулжээ. Энэ зуур найр үргэлжилж ядуу хүү дээр аяны дугуйраа өрөх ээлж ирсэн байна. Тэр бээр хултай айргийг гардаж аваад мэлмэрүүлэн чиг уйлаад яах вэ хөө? Мэндэл болоод амар суувал уулзсан шүү дээ хөө. Асгаруулан чиг уйлаад яах вэ хөө? Амар болоод мэндэл суувал уулзсан шүү дээ хөө гэж дуулаад хайрт бүсгүйдээ далдуур дохио өгсөн байна. Баян эр ядуу хүүг ноёны охины хойноос ирсэн гэдгийг гадарласангүй. Үүний ачаар ядуу хүү хайрт бүсгүйг үүр шөнийн цаагаар оргуулж яваад өөр нутаг хошуу руу дүрвэх замдаа аюулчиг аюулаас айсангүй дээ хөө. Аашны чин хөөрхөнд аргачгүй таслаа даа хөө. Нүгэлчиг нүглээс айсангүй дээ хөө. Нүдний чин хөөрхөнд аргачгүй таслаа даа хөө. Далдуур чиг ханилсан чи бидэн хоёр аргачгүй амраг мөнөөсөө мөн шүү дээ ай хөө гэж дуулахад хайрт бүсгүй нь залгуулад нуураа чи хөлдөх гээд байна уу даа. Нугас гэдэг амьтан чинь хөөрхий болно доо. Нууц хайхан чи ханилсан чи бидэн хоёр хөө аргачгүй амраг мөнөөсөө мөн шүү дээ гэж дуулжээ. Энэхүү дууны үг ая олон жилийн туршид засагдаж дуулагдсаар өнөөгийн аргагүй амраг дуу төгөлдөржсөн түүхтэй..